улсад хүүхдийн байгууллага үүсэж өгдсөний 100 жилийн баярын мэндийг энэ дашрам та бүхэндээ хүргье. Хүүхдийн өмнө хүмбэр, насан турш хүмбэр үүрэг хүлээж байгаа. Хөдөлмөрийн тухай хуулийн 43-ийн 3-аар байгууллага бүр хүүхд хамгааллын бодлоготой байх ёстой гэдэг хуулийг баталсан. Тэгээд энэ дээр бол бас Магнасрын дарга, төрийн нарийн бичгийн дарга байхдаа маш мамлайлан ажиллаж тухайн яамныхаа бодлогод хүүхд хамгааллын бодлогыг тусгаж хүүхд хамгааллын эцэг эхийн зөвлөл байгуулж тухайн цалингийн сангийн бас хүүхд хамгааллын зардлыг хүртэл бас тусгаж үлгэрлэн манлайлсан. Тэгээд яг энэ аудитын дараагаар хэрэгцээ сонгогдвол хуулиар хүлээсэн үүргийг төрийн байгууллагууд өөрсдөө биелүүлдэг байх тал дээр бас анхаарч өгнө гэсэн ийм захиасыг хэлж байна. Хүүхд хамгааллын тухай хуулиар байгууллага өмчийн хэлбэр үл хамааран цалингийн сангийн 1 хүртэл 1%-аар хүүхд хамгааллын зардалд тусгаж зарцуулнаа. Тухайн байгууллагын ажилчдын хүүхдүүдэд зориулсан хөгжил хамгааллын бодлого явуулна гэснийг заасан байгаа. Тэгэхээр бүхнийг гэр бүл хөтөлбөр нийгмийн хамгааллын яам ч юм уу хүүхдийн газар бол зохицуулж чадахгүй. Ийм учраас хуулиар байгууллага бүрт энэ үүргийг хүлээлгсэн байгаа юм аа. Тэгэхээр төр өөрөө хуулийг баталж байгаа юм бол өөрөө үүнийг бас хариуцсаж биелүүлдэг байх ёстой гэдэг ийм захиасыг хэлж байгаа юм. За хоёр дахь нь болохоор өнгөрсөн төсвийн хилэлцүүлгийн үеэр би бас санал гаргаж мөн адил ахмадын хөгжлийн тухай хуулийн дагуу төр хүлээсэн үүргээ бас биелүүлж төрийн байгууллагууд цалингийн сангийн 3 хүртэл хувиар ахмадын сан байгуулах үүргээ хэрэгжүүлээч. 2017 онд энэхүү хууль батлагдсан. Түүнээс хойш төр өөрөө биелүүлэхгүй байгаа учраас хувийн хвшилч гэсэн үүнд хойрог хандж байна гэдэг ийм асуудлыг дэвшүүлээд нийцлийн аудитын сэдвийн захиалга дор болвол яг энэ ахмадын санг төрийн байгууллагууд байгуулж үгүй юу гэдгийг хянаж шалгаж өгөөч гэдэг ийм хүсэлтийг гаргасан. Тэгээд сэдв нь бол батлагдсан байгаа. Тэгээд та хэрэгцээ сонгогдох юм бол ахмадын сан байгуулсан эсэх, за эргүүлээд мөн хүүхдийн сан байгуулагдж байгаа эсэхтэр бас хараа хяналт тавьж өгч төр өөрөө энэ баталсан хуулиудаа хэрэгжүүлдэг байх тал дээр нь анхаарч өгөөсэй гэж хүсэж байна. Ер нь бол ахмадуудын манай Монгол улс хөдөлмөр эрхлэлт дээр хөдөлмөрийн зах зээл дээр ажиллах хүчний хомсдолд орсон байгаа гэдгийг бол бүгдээрээ л ярьж байгаа. Тэгээд үүн дээр бол ахмадын хөдөлмөр эрхлэлтийг хамгаалах чиглэлээр хөдөлмөрийн тухай хууль ч гэсэн батлагдсан. Ажил олгогчийн санаачлагаар тэтгэврт нь гаргах энэ боломж бол байхгүй. Зөвхөн ажилтан өөрөө хүсэх юм бол тэтгэврээ тогтоолгох эрх нь үүсэж байгаа. За мөн түүнчлэн 50-аас дээш ажилтнтай аж ахуй нэгж байгууллагууд бүгд ажил хэсгийн 2% ахмадыг ажилуулах үүргийг мөн хуулиар хүлээсэн байгаа. Ингэснээр бас хуулийг төрийн байгууллагууд өөрсдөө бас хариуцдаг байх хэрэгтэй. За хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг 25-аас дээш ажилтнтай аж ахуй нэгж байгууллага мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулах үүргийг хүлээж байгаа. Тэгэхээр энэн дээр ч гэсэн төрийн байгууллагууд 25-аас дээш ажилтнтай болол хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулж байгаа эсэх, за ажилуулаагүй болол хөдөлмөрийн өсвийн доод хэмжээтэй тэмцэх тэтгэмжийг гэдэг юм уу төлбөр хураамжийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих санд төвлөрүүлдэг ийм хуультай. Тэгэхээр эдгээр асуудлууд дээр төрийн байгууллагууд бодлого шийдвэрийг дагж ийн үгүй юу гэдэг дээр аудитын байгууллага энэ аудитыг хийхдээ нийцлийн аудитын сэдв батлагдсан эсгээс үл хамааран бас анхаарч байхыг хүсье. Таныг бол дэмжиж байна. Маш мэрэгжлийн төрд маш олон жил ажилласан хараат бус мэрэгжлийн ийм хүн байгаа юм аа. Дэмжиж үг хэллээ.